хоолыг дахин төлөвлөлт орон сууцчлах асуудал бол маш олон зүйлийг шийдвэрлэх ийм цөм асуудал. Тэгээ та бүхэн маань дэд төв хэсэгчлэн төв бүсчилсэн нар салхи одоо тэрийг дурчин нэг дурчин олон зүйлийг ярьж байгаа мэдээд хичээж байгаа. Гэхдээ энэ ярьж байгаа зүйлэр бидний өмнө бөгөнчөд байгаа асуудлууд бол шийдэгдэхгүй байх л та. Тэгэхээр ер нь яг алсыг харсан бүр их найдаар хэмжигдэх том төлөвлөлт байна уу? Тэгэхээр одоо бид нар бол үеийн хуурал нэг нь асуугаал нэг нь хилээл. Би олох гэдэг одоо юу гэдгийг шилхэн багнуур хүртэх замыг 6 игнэтэй болгох. 6 игнэтэй болгож яхад зам нь баригдаад дуусах яхад тэнд 100 мянган айлын орон сууц барьж шинэч гэдэг юм уу? Төв аймагт 20 мянган айлын орон сууц баригдаж яхад уулаа тойроод очих зам нь 6 игнэ болох юм уу? Уулаа нүхлээд очих хэмжээний ч гэдэг юм уу? Ийм том төлөвлөлт төр нь байна уу? Байдгүй. Шилхэн бэл боломжгүй байдаг шүү дээ. 20 их найдыг ковид гэж хөрөөд л сая энэ 3 жил тусцсан шүү дээ. Эзэн бит байхгүй 20 их найд шүү дээ. 20 их найд гэдэг бол нэг айл 100 мянган 100 сая төгрөний дэмжлэг өгөхөд 200 мянган айл янгаас алчих 200 мянган айл янгаас харагдах шиг 5-600 мянган айл ингэ авч. Тэгэд нөөсний 4 их найд мэд. Бивэл ямар нэгэн улс төрийн өнг аясаар хармааргүй байна л та. Тэгээ одоо энэ бас олон удаа их хурл цонгогдсон энэ зангарагтай сайд байгаад энэ төр одоо 25 он хүртэл гэдэг юм уу 30 он хүртэл бид нар бол нэг ийм төслийн ард гарахад бол за энд явж байгаа энэ та нарыг ярьж байгаа зүйлүүд бол хизээ нэгэн цагт хэн нэгэн сайд үед бол байнга л яригдана. Нэг дэд төв бүсчилсэн явж ийн явахгүй байна. Аа нэг нэр өгөөд энэгээр бол бид нар бидний нас гүйцэхгүй. Тийм учраас одоо ийм бүтээн байгуулалт за нэг 10 их найдыг ингэж эхлүүлнэ. Зураг нь хийгдэж байгаа ч гэдэг юм уу. Гур одоо энэ зураг нь хийгдээд дууссаа одоо дэлхийн банк гадны төвтэй донор орнуудын мөнгө төргийг авъя ч гэдэг юм уу. Ийм байдлаар асуудалт хандмар санагдаад байна. Дээр нь Улаанбаатарын төвлөрөл чи одоо утаа өнөр сая энэ бохирдлогийн бүх юмуд үүж байна. Хүмүүсийн амьдралын чанартай холбоотой байна. Ядуур л. Тийм учраас би одоо энэ аймагуудад амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар сомдод амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар эдгээр зүйлийг шийдэхдээ би төгжрлийн яг энэ төгжрэлтэйгээ л ноцтолтоод байна. Энэ яг байгаад нэг одоо тэр хатгатайгаа л ноцтолтой. Тэр хатг яаж үүсэж ийнү гэдэг тэрийг яаж эдгэх үү гэж одоо 20 оны 30 он хүртэл 40 он хүртэл гэсэн ийм одоо том төсөл байна уу? Эхлүүлсэн юм байна уу? Мөрөөдөж байгаа юм байна уу? Мөнгөнийх нь хэмжээг тооцсон юм байна уу гэсэн зүйлийг асуумаар байна. Тэг тодорхой. За асуултанд хариулах уу? За давасрын сатарвалаа. За Батсүр гишүүн чухал асуудал өнтлөө. Тийм л дээ ер нь бол нийслэлт одоо сүүлийн 2 жил төлөвлөгөөгөр явж байна. 20 он төлөвлөгөө дууссан. Тийм учраас ажил аваад миний нэг анхаарсан юм бол нийслэлтийг 2040 он хүртэл хөгжүүлэх төлөвлөгөө ерхий төлөвлөгөө хөгжлийн ерхий төлөвлөгөө гэж байгаа юм байна лээ. Тэрийн дээр ажиллаж байна. Тэгээ өмнөх төлөвлөгөө нилийн төслийг бол сайжруулах шаардлага байгаа учраас энэ дээр нилийн наривчлая. Тугаалх юм бол одоо Улаанбаатар хотын шинжилсэн энэ төлөвлөлтөөр аль чиглэлдээ илүү хөгжихийн шин сөрслийн бүсүүд нь хаагураа байх юм гэдэг ч юм уу. Хөшгөтийн хөндийг одоо дагаж наашаа тэгээ хотын энэ баруун урд талын хэсгийг ингэж одоо хөгжүүлээд явах төлөвлөлтүүдийг бүр нарийн хийж өгье гэж. Тийм учраас энэ 2040 гэдэг хөгжлийн ерөнхий төлөвлөгөө оруулж ирэх чинь нэг хойшлуулсан байгаа. За энэ дээр бас бид нэр гадны нилээ энэ дээр бол одоо туршлах хөрөнгөлүүлсэн экспертийн баг зөвлөх компаниудыг бас одоо авч ажилуулад тэг ингэж яагаад нилээ бодиттой бас хэрэгжих төлөвлөлтийг оруулж ирэх гэж ингэж бодож байгаа. Хэрвээ ингэж чадах юм бол яг хөө тэр төлөвлөж байгаагаар бол нэг 40 он гэхэд Улаанбаатарын гэр хорооллын орон сууцны 80% барьлагжуулна гэж байгаа юм. Ингээд чадвал гэхдээ манад бол ингээд төлөвлөдөг баримтчгууд бол хангалттай л байгаа шүү юм л. Гол нь нөгөө төлөвсөн баримтчгууд дээр яг хөрөнгөний тавиад хэрэгжүүлээд явах гэдэг дээр л багц болчиход байгаа байхгүй. Тэгм учраас хэрвээ ингээд одоо 2040 онд хөгжүүл ерөнхий төлөвлөгөө оруулж ирлээ гэхэд яг тэр тухайн жилд нь байх хөрөнгөний асуудлуудын нийслэлийн, орон нутгийн, улсын төсвөөр ингээд хэрэгжүүлээд явчих юм бол энэ хэрэгжинэ. А төлөвлөлт техникээр тэрийгэ хэрэгжүүлэх тэр санхүүгийн хөсөрөндөө явах хоёр бас өөр болчиход байгаа байхгүй. Гол алдаа гарч байгаа юм тэр хөрөнгө санхүү
гүйцэтгэл дээр байгаад байгаа юм. Хөрөнгө сан гүгэн шийдчихгүйгээс. Тэгээ энэ яг нийтдээ одоогор бол ичлээгүй. Зүгээр нэг төсөл хийсэн байлээ. Манай энэ хотын төлөвлөлтийн институт яг ямар өртөгтэй бас нэг хилээд нэмээд өгч тэр юм. За, хэрэг болох аа. За, ажлын сан 87 дугаар гэх манай үг. Нимч харуул. За, нимч харуулъя. Нийт ерөнхий архитектор болоно. За, сая давасрын сайд дурдсанчлан 2040 он хүртэлх хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний соёр судалгаа боловсруулах ажил бол нилээд зэгцэрчсэн байж байгаа. Энэ өмнөх ерөнхий төлөвлөгөөнөд хэрэгжээгүй шалтгааныч гэсэн бас сая ер нь тайлбарчлаа. Тэгэхээр одоо 2040-ийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөр бол байгаль орчинд, нийгмийн эдийн засагт, орон зам зохион байгуулалтанд, зам тэмдэврийн бүтцэд, инженерийн дэлгэцэд, инженерийн бэлтгэл харах хэмжээнд хичнээн одоо хөрөнгө оруулалт шаарлагтайг бол наривчлаад тооцчихсан байгаа. Одоогийн гаргасан судалгаагаар бол нийт төсөв нь бол 141.7 их найдаар хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг одоо Улаанбаатар хотыг хөгжүүлэхэд энэ хэмжээний бүтээн байгуулалт хийхэд 141.7 их найд хэрэгтэй гэсэн юм нэгдсэн тав байгаа. А энэ дээр бол зам тээврийн бүтэц шинжилэн сайжруулахад одоо төгжрөлгүй болгоход 13.3 их найд. За, инженерийн дэд бүтцийн одоо хөөсүрийг сайжруулах, шугам шүлжээг нэмэгдүүлэх энэ ажил дээр бол 19.1 их найд дий одоо санхүүжилт хэрэгтэй гэсэн юм тооцоол байгаа. Мөн энэ онд Улаанбаатар хотод анх удаага инженерийн бэлтгэл арга хэмжээний мастер төлөвлөгөө бол батлагдсан. Энэ инженерийн бэлтгэл арга хэмжээний мастер төлөвлөгөөр Улаанбаатар хотын бүх одоо үер усны хамгаалалтын 70 суугийг шинжилэн барьлагжуулах, 4 үе шаттай барьлагжуулах, за үүнтэй зэрэгцээд усан туул усан цогцлбарыг барьж байгуулах энэ төсөв тооцоо бол мөн батлагдсан. Одоо төсөв нь одоо байвал одоо хэрэгжүүлэхэд бол бэлэн болсон байгаа. За, инженерийн бэлтгэл арга хэмжээний мастер төлөвлөгөөг ижүүрэн хөгжүүлэхэд бол 4.2 их найд төрөний юм санхүүжилт шаарлагдсан байгаа. За, чамбай. Бацур гүшүүн юу тодорч дэгэрэл минут байх тий. За. За. За, 1 минут угаасаа дэгэрээ юм. 3 минутанд. За, 3 минут. 1 минутаас илүүгийн хугацаагаар нэмэлт асуулт асууж тайлбар авах. За, түүнд хариулах нь бас 1 минутаас илүүгүй байнэ гэсэн дэгтэй. Дэг зөччих гээ. Та яхаа 1 минут авах юм уу? За. За, одоо Хүрэг Баатарын болон туяа гэшүү. За. За, Бацур гэшүү. Тодорхой асууя. Юу ч хэрэггүй юм дээр дэг барьдаг юм. Гэхдээ би бол ингэж л боддог. Нийслэлийн нэг хэсэг бол Багнуур дүүрэг. Тэгээд одоо Багнуур чинь нөгөө хотоо барих чинь нүүрс руугаа л ойртох хэвээр. Тэгээд хөшгөтэй өндийг л ингээл явснаас нүүрсэн дээрээ дөхүүлэл. Шилхэн бол Багнуурт тэр гоё газар гэр хооллын өгөөд өгдөг. Тэрийг одоо зөч шилхэн над хамааралгүй л. Тэгэхдээ хажуугаар нь гарах хэрэгтэй л харддаг. Бүтэн хот байлч газар дахиад л уулан дээр байгаа байшингууд чинь тэнд баригдчих واخгүй. Тэгэхээр эндээс ихэл 6 зам очлоо. Багнуурд яг цаг л явдаг шин. Тэгэхээр бид нар уулын амрыг 3 цаг төгжүүлж байгаа واخгүй. Тэгэхэд үнэхээр одоо нийслэлийн том бодлого байдгүйл тэр сайхан одоо байгууламж, тэр сайхан нөөсний урхаа дулааны станц, цахилгааны станцынхаа тэнд гэр хооллыг өгөхгүйгээр тэнд одоо орон сууцод бариад тэр лугаа зам датлаад ихэл нэг хэсэгсэг хөпхөөд хэдэн зуун мянган айл ингээд л явах. За. Жамбы Бацур гүшүү их чухал санал хэллээ. 1 минутанд багтааж их чухал санал хэллээ. Саналыг одоо бодлоглох хатагтай яамныхан тусгаж хүлээж авах зүйтэй. За, одоо Хүрэг Баатарын болон туяа гүшүү асуулт.